Комо сайхан байна. Сар шин болох гээд вэ? Ямар сайхан юм бэ зүгээр. Гэхдээ гадаад сайхан байна. Төмөн олны санаа сэтгэл сайхан байна. Ямар сайхан юм бэ чи базар байна. Зүгээр сайхан жил гарах шинжтэй байш энэ байгаа байдал нь бол миний юм уу? За сайн уу? За сайхан уу чимэн? Сайн. За сар шин болох гээд. Болох гээд зүгээр бужиг сайхан уу? Өргөн олон бужиг нь хадл байна. Сайхан байсан. Энэ жил чинь цагаан хулган жил гээд юм бүхэн цагаан сайхан байх юм баг. Өстө сайхан жил гарах шинжтэй байш үү? Сайхан жил гарах. Сүү шиг сайхан жил гарах юм даа. За сар шин болох гэж юм хамаа бэлдсэн үү? Одоо бэлдээд байна. Баяр наадамдаа бэлдээд байна. Бэлдээгүй юм уу? Бэлдэж байна. Бэлдэж байна. Чи яасан? Би яг манай хүүхдүүд чи бүх юм бэлдээд тавьчихсан. Ямар сайхан юм бэ? Сая бас нэг юм бэлэг аавна гээл нэг юм аваад явчих. Жаргаж байна. Чи мөн жаргаж байна. Хүүхдүүдийнхээ би нэр үнэхээр жаргаж байна. Одоо аргагүй. Одоо нэг ийм үг байдаг та. Торгонд орож тосон думбуулна гэж. Нэрэ тийм монгол үг байдаг штэ. Тэгсэн манай хүүхдүүд өчтөр намайг торгонд ороолоо. За өнөөдөр тосон думбуулна гэж байна. Ямар гоё юм бэ? Чи ичээгийнхаа буйныг хариулж байгаа гинэ. Би чи одоо тэгээ тосонд орох юм уу? Өнөөдөр орно. Би чи бол усанд л ордог хүн шүү дээ. Би чи одоо. Танаа хүүхдүүд чи тэгээд одоо цагаан сарын чи бэлдээд байж гинэ. Одоо бэлдэж хэл байна. Би өөрөө ч бэлдэж байна. Одоо хүүхдүүд нь ингэдэг усаар. Ичиг газар гიშгүүлэхгүй намайг чи бүр өргөөд явдаг болсон. Ямар сайхан юм бэ? Би чи газар гიშхгүй. Одоо хөлөөрөө баг газар гიშхгүй юу? Баг гიშхгүй. Ямар сайхан юм бэ? Сайхан гэж бас хэцүү байдаг юм байна. Хүн чи ер нь хайр халамжинд бас ядарддаг юм байна. Яаж вэ? Ингэхгүй юу? Би ч одоо цэцэгний хайршигтай болсон шүү дээ. За яасан? Яг нэг дуун дээр гардаг нэг ван сибрүүгээ нэг цэцэг байдаг шүү дээ. Тий. Ичиг тэрийг авчиж өгөх юм ичиг урд насалдаг гээд. За тий. Тэгс чи манай хүүхдүүд байхгүй тэр цэцэгнээс авчиад гэрээр дүүрэн. Ямар сайхан юм бэ? Сүүлдээ бүр цэцэгний хайршигтай болсон. За. Одоо бүр нэг дуун дээр гарч яадаг шүү дээ. Ичигийнхаа ач буйныг хариулж ингэ шүүтрийн усаар цайж ханж өгөх юм бол ичигийнхаа тийм биз дээ. Яста тийм үг бай. Тэр шүүтрийн уснаас чи бүр 2 3 том савар аваад ирсэн. Би тэрүүгээр нь цай чанаад мартгүй. Одоо бүр асгадг юм уу? Надаа өгөө. Чамд өгөө чи нэг жоо насны юм уу? Тэгээ тэр цэцэгнээс айж бас өгөөрөө. Тэгээ. Ямар сайхан буянтай юм бэ? Ястаа бүр өстө жаргаж байна. Сайхан юм аа. Үшээ ингэдэг гинэ. Хүүхдүүд ярьж байна. За. Ер нь ичээтэй ер нь өдөр болгон ичээ би танд хайртай гэж хэлж вэ гэж байна. За тэгээд хэлэх юм бол ичээ нас нэмдэг гэж байна шүү дээ. Ямар сайхан юм. Хэлснийхэн тоогоор нас нэмдэг гэж байна. Тийм үү? Тий. Манай хүүхдүүд хэлж байна уу? Манай хүүхдүүд бараг хэлэхгүй дээ. Гэхдээ дотроо бодоод явдаг бах. Ичээтэй хайртайгээс бодоод чамд бол байг. Надад бол байг хэлж байна. Энэ одоо энэ утас дуурж байна нэ. За. Тэр хүүхд алгаж байна. За сайн уу миний хөө. За ичээ ичээж гисэн хайртай. Ямар за хайртай миний өг ажил төрлөө сайн хийгээрэй. Ямар сайхан юм бэ? Ингээл залгаад энэ хараа. Энэ багх энэ хараа. Дахиад залгаж. Ямар. За сайн уу миний хөө. Ичээж гисэн чамд хайртай. Сая ах чи ярьлаа сүх ах чи. За миний хөө за ойлголоо ичийн за. Ямар сайхан юм бэ? Бүр ингэж байг. Юу надад юусоо байг хэлээстэй за. Ямар гоё. Энийг барьж байна. Хараа өглөө ингээ босон шүү дээ. Тий. Ингээ цонхоор ингээ харангуут чинь ингээ цасан дээр ээжээ би танд хайртай гэдгийг бичсэн байгаа юм чи. Цасан дээр үү? Цасан дээр. Ямар. Тэр юу ч манай дунд хүү шүү дээ. Ногооны талбайгаа ээжээ би танд хайртай гэж ногоогоо тарьдсан байгаа юм чи. Бүр тийм хэлбэртэй юу? Тий. Ямар гоё юм бэ? Бүр баян хэлж байна нэрээ. Ямар сайхан юм бэ? Танаа хүүхдүүд хэлдэг юм уу? Манай хүүхдүүд бараг хэлдэг юм. Тэгтээ дотроо бодоод явдаг. За тийм. Нас нэмдэг гэж үний юм шиг би бүр сэтгэл санаа хөнгөрөө. Ямар гоё. Сайхан болж байна. Энэ дахиад залгаад унтаа. Байна уу? За эзэн одоо очлоо. За ээж ядарчлаа хүрээ дээр алуу явъя гэд тэндээс уцаа. Одоо тэгээд өргөөд яв. Өргөөд явнаа. За. Сайхан шиндээрээ хөө. Сайхан жаргаж байгаа юм байна. Хүүе. Хөөшин юмарч та хай. Бачи юмарч та яадаг үлээ. Энийг аваач өгье тэг гихтээ харих минь. Хай. Энэ юмарч та. Ээжээ хаалгач яагаад онгорхоо байгаа юм бэ? Үу таалгаа сайн төгсөхгүй ээжээ. Хүй. Хин ч одоо хин бэ? Ээжээ гэр чинь танихгүй. Яй. За. Юу барьсан? Юу хийж байгаа вэ? Би ямар хийж байгаас юм аваад хадам ээжинд авчиж өгөх гээд байгаа шүү дээ. Хөө эрдөө. Би энэ гэрийг нэг өнгөтэй өдөө байлгаж ээжийг айтайхан байлгах гээд гэр орноосоо илүү төтэй юм авцрах юм. Чи харин хадам ээжрүүг хамгийн зөөгөөд идэв биш үү? За сүртэй шүү дээ та. Буцаад байранд нь тавьчихё. Буцаага тавьчих. Хөө эрдөө энэ нэр. Хүүе наад үүдэндээ юу игээд байгаа юм бэ чи?
Орооч наашаага. Энэний энэ царай үс гизгээд хардаг ч олоосэй. Гү чи орооч ээ. Хээ. Сайн байна уу? Сайн байна уу хчээ? Гү намайг нэг юм аваад таньчин. Гү чи ч одоо юу өмссөн бэ? Харин баларсаа. Ээжийн гутлын өмсөө явсан чи. Гутлын алдаад аймстай нь үлдсэн. Гү энийг нэрээ. Гү чи арай дахиад арх уучихсан юм биш үсттэй? Юу? Арх уучихсан юм уу? Та ч одоо яас ядаргаатай юм бэ? Орж ирэхэд арх ууцсан юм уу гэвэл тэр арх içinde уухгүй тэгээд жажилах юм уу? Юу Ядаргаад. нэ? Ишээ суу. Дөөлөгчөө. Чи нэг өөрийгөө талент хардаг ч болоосаа. Бүр ээжээс хөгшин байгаагаа мэдчихэв нөө. За харин харсан чаар нь ээжээс хоёр дүүл харагдчихлаа ёо. Энэ хүнийг нэрээ. Би өчтөр таныг үсээд суул гэд мөнгө өгсөн яасан дэрээ. Аага нарийн үсээ засуулчаад орж ирж. Ёо. Засуулцаа. Тий. Засуулцсан ус юм байдаг юм уу? Харин засуулчаад манай үсийн зүгээр хоёр талаас нь жоохон захлал болоо. Тэгээд засуулсан. Бити худлаа яриад байгаарай. Ой, агаан дүүтэй баярлсан шүү үнсээ. За Та 2000 төгрөг өгөөч. мөнгө байна уу гинэ хчээ. Чи мөнгөөр яах гээд байгаа юм? Муу дүү нэг зөрөг цэцгийн хандтай 10 буудаа шүүс авч уух гэдэг. Юу гинэ ивэдэ. Энд чи бас нэг хүн шиг эрүүл мэндэ боддог болцсон байж тээ. Хитэн үрэг чи өгөө. Хчээ бэж. Ах пижүү авч явах гэдэг. Та бодлоо. Зүрэг цэцгийн хандтай 10 буудааны шүүс. Пижүүг тэгж нэрлдэг байхгүй да. Хөө эртөө бити яаж хүн хуураад байгаарай чи. Шүүс л бол шүүс штэ. Та ч алимны шүүсэн дуртай би тэгээд 10 буудааны шүүсэн дуртай Хөө авах. эртөө. Ээж хайцгий. Оо ээж. Миний мохит бүгд дээрээ цуглаа юу та энэ Ээж. чинь. Ямар сайхан юм бэ ингээд хүүхдүүдээ бүгд дэрнгийн харсан сайхан байж шүү ээж чинь. Ой. За болоо ингээд нэг баяр наадмын өмнө сар шиний өмнө бүгд цуглаа сайхан байна. Ээж юу яа та хөл сайтгаар цаашаа суу. Би хөл муутаар ийшээ суу. Энэ одоо надаас дор хөл муутай болчиход байгаа юм шүү дээ. Ёо. Ичээ. Энэ өвдөгнийхөө үеийг солиулт юм бэ? Яачаад байна? Энэ нэг шингэнгүү болчаа. Шингэнгүй болсоо өвдөгч нь үү? Тий? Чи уучаа зөөр яад гэж. За өвдөгнийхөө шингэнгүү уутлаа тулаагүй. Нэ өвдөгнийхөө шингэнийг ууч мэдхэд хүн шүү чи. За, Архины амттан байдаг гэж айгуул гуурс цоогоод уучин шүү чи. Хай, юу вэ энэ хош? Гүн чи миний аимшиг өмссөн явж штэ. Уучлаарай гутлын алдсан. Гутны энд байна. Би аимшиг алдчих гэж бодоод байсан. Хээ? Андуураад өмсч чаавас та бид хоёр нэг ийм л хоёр шүү дээ. Яа миний хүүхдүүд яагаав? Ээжээ. Хөө. Таны цайны сүүчин дуусч байгаа. Танд мөнгө өгөх гээд ирлээ. Би миний охин байсгаад ээжтэй мөнгө авчирч өгөх юм да нэр. Энийг одоо ингээд цуглуулаад тавил их л мөнгө болж байгаа одоо. Би миний охин боёнтай баярлаа. Та миний хүү. Мөнгө. Тэ мөнгө миний хүү яваад нөгөө 10 буудаан шүүсээ авч юу миний За хүү. өнөөдрийн шүүс харин дасалтаа Яа даа. миний хүү яв. Яатрээ. Яг гэдэг. Ээж ах таныг хуураад байна штэ. Аа. Зүрэг цэцгийн хандтай 10 буудааны шүүс гэдэг чинь пижүүг хэлдэг байхгүй юу? Мөнгө Яа юм уу? Тий. Оо яах вэ? Ичээтэйгээ цуг байдгийг. Миний хүү надад хань болдгийг тэргээ авч юу. Яатрээ. Ингээд байвал их чвтийн мөнгө өгч заа юу. Болтоо та одоо. Яас хэцүү юм дээ. Ичээ. Би ч одоо энэ мөгийг зулаа дээр нь гიშгэн төрсөн ахын юм байгаа. Ястал зулаа дээр нь гисгэд төрсөн да. Би ийм хөгийн залуу болохыг мэдсэн бол зулаа дээр нь гიშгтэн нэг бүс гიშгэ айчдаг. Юу ярьдгийг тийм юм ярьдгүй чи юу яа. Хөөе. Нэр хүүтэйгээ өнгөрсөн жил цагаан сараар золгоогүй байж таа. Миний хөө юм авчих. Ямар гоё байдаг вэ? Юм авчих. Амар байна уу? Заахтаа золгоё. На мөнгө аваад тэрэ. Хизээний цаан сар вэ чи бололтоо та одоо. Гитүү юм бэ. Хүүхдэд мөнгө өгөх гэхээр за юу яа дөө. Юу яа. Ивидэ миний мохон нэр ээжтэй банк мөнгө өгөх юм а. Зайпер жавын охин дээ. Бурхан. За миний хөө яв. За я ганд явлаа ичээ. За би ганд орчоо. Мөнгө аваад тэрэ. Та одоо битээ ингэж ахыг эрхлүүлж ир та. Хэцүү юм бэ. Хүүхдэд мөнгө өгүүлчихгүй зовлонтой юм бэ. За галт мөнгө байхгүй шүү. Галт мөнгө байхгүй шүү хүүхдүүд минь. Байхгүй шүү хүүхдүүд минь.
Хавас. Энэ Барьж авч чадсангүй ах та. Бай би чамд өгөхгүй ээж дөө. Бас хэцүү юм бэ. Хүүхдэд мөнгө өгнө. Яа, за хөлний шурмас. Яач вэ? Хөлний шурмас татлаа. Бацар байна. За зүүн гэрмэга шалгуул нааха. Харцаа. Өөрөө өгнө. Бас хэцүү юм бэ. Яа, чич болохгүй ма. За яа миний хүү ээжтэй яваад нэг сүү. Нэг будаа хоёр аваад тэр мэд. За. Ичи би өөртөө нэг шүүс авчих уу? Тэг миний хүү. Нэг шүүс багтана да. Хоёрыг авчих уу? Тэг миний хүү. За. Чи одоо тэдний дэлгүүр явж байгаа ухаантай юм бол хурдан яваач. За ихчээ. Дээд хурдаар явж шүү. Гэрт ирэхгүй байж байгаа ирчээ битэн хүн загнаад дагараа. Зүгээр өгөөрэй. Йоо. Бүр энийг харахаар цаанаасаа уур хөдлөд Яах гэж тэгдэм үү? Атяга яах гэж тэгдэм чи дүүгээ. Чи ахыгаа яах гэж тэгдэм. Ер нь та нарын энэ сайн сайхан яваа. Энэ муу адиатай холбоотой шүү. Наадах чинь та нарын сайн сайхан яваатай их холбоотой. Та нарын хамаг муухай гүрж яваа амт. Харвас нэг юм үрж байгаа юм шиг явж байгаа үстэй ингээд. Муухай гэж үүрээ явж байгаа юм. Та нар зүгээр муухайгаад энэ мүгээ бити ад үзээд бай. Хүү ер нь муухайгаад хөлөө тайраа тайчдаг юм шүү зүгээр. За. Би жоохон яарч явнаа. За. Хатам ээж танаас нэг хэдэн төгрөг зээлсэн юм уу? Мөнгө зээлсэ. За та тэр нэг өр мөрийг цайруулчаарай. За тэгээ. За. Би ч уг нь удахгүй их мөнгөний ажил хийх гээд байгаа л да ээж. Болж дээ миний хүү болж. Яа миний ажил бүтчихвүлээ. Мо ээжигээ суулгаад хамгийн сүүлийн үеийн машиныг унаад хажуудаас суулгаад хосын гудамжаар давхихын сайн. Газар явахд хэцүү байх юм бол нисдэг дээрээ хөлөглөө. Сайн уу гэж та нарын дээрээс хараад дээрээс ч хайцсан ш. Ямар ээжигээ юу? Хатам ээжигээ. За. Яах. За би яарад байна. За. Явлаа. Хатам ээжиг хүлээж гисэн байгаа заа юу. За. Явлаа. Та тэгээ сайхан сууцгааж явахгүй юу? Миний хөө ирж орж гараараа миний хөө. За. Хатам гээд явах юм да хөрхи. Гэхдээ ер нь бодоодох нэ хүүдүүд нэрээ. Хатам руугаа л гүч. Тэгэхэд миний мох ээж рүү ивэдэй. Ээжтэй мөнгө цаасарчраа. Луки аваад ирэх ээжигээ эргэж тойроош ах юм ондог шүү. Иви охинтой хүн ордон тононо гэж аа. Тэгээд гэр орон руугаа гэснээс чи одоо битгий гэрлүүгээ юм зөөгөөд вэ. Яач чадах юм бэ? Тэгээд хүргнээс нууцаар юм зөөгөөд эртэд хүргэн танаа нөхөр орж ирээд манайхыг харснаа юу вэ? Энд чи баг манайх байж тээ гэдгсэн шүү дээ. Би тий янз бүрийн юм зөөгөөд вэ. Нэр яг манайх шиг болсон байж тээ. Танаа зоммоор одоо надад бас хуц сунраа битгий өг мэдв. Эртээ чиний өгсөн дээдли чи өмсөд мадгаагийн чин тавиад өгсөн ороолтоор чи хүзүүгөө орооцсон явж танаа нөхөр чамайг надтай андуураад намайг араас тэврээд чихэн дээр хараа гэд бүй. Эргээ тарс хоёулаа чочиж хоёр тийшээ болоод яа нүдний болоо. Ямар ичмэр юм бэ? За ойлголоо. Ээжээ би танд ярьжсэн да. Нөгөө нэг тэрэг байрд сурах дамжаанд сурж байгаа тэгсэн. Тий өнөөдөр тэгсэн нөө багш нар нь шалгалт аавна гинэ. Жолооны. Тийм ээ. Би танаас нэг юм гуймаар. Та нэг ганцхан удаа охиныхоо төлөө энэ бурхан тэнгэрээс гуйгаад сүү сайлаа өргөөд миний охиныг шалгалтанд тэнцүүлж өгөөч гэд нэг сүүнийхаа дээжиг өргөөд өгдөө. Тэгээд юу миний охин нэг ийм юм бот. Ерөөсө бурхан энэ тэр хэрэггүй миний хөө. Сайн юм бот. Ичигээ сайн бот. Ичи гэдэг чинь ерөөсөө тэгээд одоо хамгийн том зүрхэн тарина гэж байгаа шүү дээ миний хөө. Ээжигээ ботход муу юмнаас чамайг холдуулаад хайна. Нэрэ шүү. Чи одоо тэр заах майны үг сурлаа. Машин ороод ирлээ. Арья бодом дараараа гэж иргэ мөргөн. Машин тэрэг ороод ирлээ. Өнгөрөө явж байгаа үстэй чи. Ээжээ гэдэг үг чи аюулаас холд. Дээрээс юм унлаа ээжээ. Хажууд унлаа. Ээжээ гэдэг үг их хэрэгтэй үг шүү охин минь мэдв. Ээжигээ л бодож яв. Богинохон. Богинохон өгчичээ богинохон гиснээс ой. Монголчууд Япончуудтай байлцнаа да. Тэр үед монголчууд богинохон үгнийхээ хүчээр ялсан гэж байгаа шүү дээ. Яаж? Тийш хоёр талаас бууга чиглүүлээд их бууга чиглүүлээд Японууд сумаа хийгээд монголчууд сумаа хийгээд Японууд нүхэрээ аракода камерат гитара гэж манай монголчууд шуучаа. Дэлб. Юу? Богино үгээрээ ялцсан байхгүй юм чи. Ээжээ, хаанаас ийм сонсдیں۔ Та? Манай байрны хүүхдүүд хэлсэн. Надаас бити өөр хүн дараарай заа юу. За яаж мэдгүй. Ээж одоо нөгөө 30 минутын дараа шалгалт их сүүгээ өргөхөө мартваа. Сүүгээ одоо энэ өндөр байшин асраас нь одоо доошоо буух сайр бат нөгөө цаг нь болохоо байна. Одоо яан вэ одоо за энийг одоо юу яая. Ерөөсөө цонхоор өргөчий дөө яах. Яг хөө цонхоор өргөчөө тэгээд хүүхдүүдийн тэрэгэн дээр машин дээр сүү асглаа гэж загнаад байх юм аа бас. Симэрхэн харж байгаад өргөчихнөө юу аах вэ. Гээд мохны маань шалгалт
Чи өөрөө машина хол тавьчих. Чи тэргээ хол тавихгүй яасан чи? Гоц чи гоц. Чи өгч гөгшөө өнийг өгч байгаа чи. Чи ижишгээ өнийг өгч байгаа чи. Чиний ажил ус бүтэх байх та. Чамайг өстө харъя зай. Хүүяа яга сүүгээ барлаа ижөөш. Ганцхан тусал үлдсэн байж тээ. Миний охин шалгалтанд тэнц. За болоо бацаа. Йоо. За. Йоо. Энэ өндөр байсны асраас нь одоо сүрэх гэж зовлонтой юм. Йоо. За нэг ганц цаг унтаад авъя. Нэг өдөр нэг сайхан унтаад авахаар өдөөс хойш би хаас сэргээ явчихдаг. Тэгэж нас явахаар дороо унтах юм дөө хөрхи. Зүгээр л баг унтъя гэж бодохоор л унтаад тэр. Ой. Би таны зүрд байна. Эдгээр таны буян заяа амьд явах цаг хугацаа дуусах болоо гэж би таныг Тэнгэрийн орон руу авч явахаас өөр аргалаа. Учир нь гэвэл танаа хитэн хүүхдүүд ойрын хитэн жил ээжээ би танд хайртай гэдэг үгийг хэлэлгүй явдлаа. Ийм учраас яг одоо явцгаа. Юу гэж байгаа юм бэ? Надад нэг боломж олгооч ээ. За яах вэ? Би танд нэг боломж олгоё. Өнөөдөр нар жарахаас өмнө танаа хүүхдүүд ээжээ би танд хайртай гэдэг үгийг чин сэтгэлээсээ хэлэх ёстой. Гэхдээ та хүүхдүүдээ энэ үгийг огтхон сануулж хэлж болохгүй. Ойлголоо. Өнөөдрийн нар 19 цаг 30 минутанд жаргана. Ээжээ би танд хайртай гэдэг үгийг чин сэтгэлээсээ хэлэх ёстой. Бацарванич. Ямар актер зүйд вэ чи? Яа бодит юм шиг бацарван. Юу ч вэ сая? Юу? Хой тавьчих вэ? Яава. Харж явсан юм чамдгаа явуулсан байна шүү дээ. Тэгсэн шүү дээ. Араас чи дуудаад байлаа. Бас би чамд нэг юм хэлье. Би сая нэг актер зүйдэллээ. Юу? Гэхдээ нэг актер зүйдэллээ. Зүү. Бодит юм шиг. Сая ингэдэ. Сая миний зүйдэлд хүүхдүүд чинь танд хайртай гэж ойрын хэдэн жил хэлээгүй юм байна. Өнөөдөр нар жарахаас өмнө хэлэхгүй бол намайг дээдчихээ авч явна гинэ. Бацар байна. Тэнгэр минь хөөе. Хүүхдүүдээс чинь чин сэтгэлээсээ хэлэхгүй бол гин. Үгүй наад зүүд гэж чинь зөнтэй хөөе. Бацар зүүд нэрээ Наад чи бас нэг учиртай шүү хөөе. Бацар байна. Одоо яана вэ? Тэгэж хэлсэн үү? Одоо тэгэж хэлсэн. Хөөхи. Одоо хүүхдүүдэд хэлээд хайртай гэж хөжүүлээч дээ. Өөрөө сануулж болохгүй гэсэн. Өөрөө хэлж болохгүй мүү? Тэгсэн. Тэгвэл яг уу би туулт хэлэхгүй. Одоо оюун туулт. Тэг. Яа чи харахгүй бол нар жарах гэж байна. Одоо жаргадаа. Би төргөө очоод оюун туулаач одоо хэлээ. амжихгүй дээ. Яг уу. Яана вэ? Одоо өнгөрлөө. Алтан наран жаргалаа. Хөрхи. Бацар байна. За одоо яана вэ? Одоо хүй миний хүү. За миний хүү яа. Би нөгөө хатан мэж нэг амралтанд явуулна гэж ярьж ирсэн шүү тий. дээ. Тэгээ хэлсэн чи хатан мэж одоо явъя гинэ. За. Танад нэг аяны санд байдаг шүү дээ. Бага. Тэрээ чи авчи. Ай миний хөө нэг юм байна хөөе. Яана вэ? Сануулж болохгүй гэсэн одоо яадаг вэ? Миний хүү нааш. Миний хүү нар жарах нэ миний хүү. Миний хүү ичтэй энийг хэлийгээс ботоод яваад байдаг юм байна уу миний хүү? Хэлгүй байгаа юм. Байлгүй яах юм байгаа. За тэр хамгийн ихнийх нь хэллээ одоо. За хэл миний хүү. Ээж. За хэл миний хүү. Би энийг бол хатан мэжтэй бол хэлэхгүй. Одоо тэгнэ. Би ганцхан танд хэлнэ ээж. Ээжтэй хэлнэ. Энэ ээж. За. Миний сэтгэл зүрхний өгшөө ээж. Тэгэлгүй яа. Ээж. Би өлсөд байх юм аа. Хөөрхөд. Айлт байгаа хүн гизүү байдаг байлгүй дээ. Ичи дээр ирээд хоолонд идэж мэдв үү? За миний хүү. Ээж Яваа хатан мэж хүлээгээд байна гадаа. За хэлэх юм байна уу? Байхгүй. Одоо өөр үг байхгүй. Чи хой. Гүй хатан мэж хүлээгээд. Яас гизүү юм бэ? Алтан наран жаргалаа. Хай хүүе. Миний Хатанда тэнцсэн. За яста болоо ээжигээ бодсон. Гайхалтайсэн ээж таныг бодсон. Ээж би тэгээд наашаа ирж байхдаа юу бодсон гэж? Би танд юу н ойртой сэтгэлийнхээ үгийг хэлээгүй юм бэ? Одоо тэгэндээ. Эмэгтэй хүн гэдэг чинь ээжтэй байнга сэтгэлийнхээ үгийг хэлж байгаа Одоо тэгэлгүй яах вэ? Ээж би чинь таныхаа бүүвэн дүг сонсож үссэн болохоор сэтгэл минь зөөлхөн байдгийм. Бүлээн сүгээ чинь залгиж үссэн болохоор нулимс минь ойрхон байдгийм. Ээж охин чинь таньда залбирая.
Бочи хой. яарад байна? Хой миний охоо. Яасан бэ? Хэлэх юм байна уу? Юу хэлэх юм Одоо бэ? ямар нэг ингэ бодоод байгаа юм байна уу миний хээ? Юу ч байхгүй штэ, Миний бодоод охинд байгаа. байгаа та ичээд ингэ хэлэх юмсан гэж бодоод яваад байдаг. Ээжээ. Аа. Та яаж мэдчихэна? Би яг энэ үгээ танд хэлмээр байгаа. За, байхгүй хэл юу? миний хүү. Нилээ олон хоног бодсон За, хэлмээр хэл, байна та. хэл. Ээжээ. Аа. Та надад дэвтүрийн зээл аваад өгөөч. Тэхүү. Зээл мөнгө тэр яах вэ? Өөр хэлж ярих юм байна уу? Өөр юм ястаа байхгүй штэ. Бочи хой. Яасан бэ? Ээж бодогдоод ингэ яваад байдаг юм байна уу миний охинд? Бодогдоо. Тий. Ээжээ. Аа. Тий. Тэр за. Ээжээ. За хэл миний охин. Та бол хөөрхөн. За явлаа. За хөрх. Алтан нар нь бараг жаргаж байна да хөрх. Амжихгүй нэ одоо. Одоо яах вэ те? Одоо тэгээд одоо тэгээд үнэн бол одоо тэгээ явхаас та одоо тэгээд хөрх. Энийг найдтгүй. Эвитэ ви одоо. Энэ модель санаа зовх юм да. Одоо яах вэ те мо ээж. Ээж нь одоо алтан наран жаргаж байна да. Миний хүү ээжээс хойш их чигээ бараатаарай миний хүү. Муу дүүч нь айлд байгаа шүү. Чамд санаа зовх юм. Ээж нь яах вэ гэд явчих. Миний хүү ээжийнхээ араас бити их уйлаарай. Ээж нь газар тэнгэрийн завсар их зовдөг юм гэсэн шүү. Чамд санаа зовж байна. За яах вэ одоо тэгээд явхаас буянтай хүн бие засч чагаад явдаг юм гэсэн. Сайхан засч чагаад явчихнаа яах вэ? Ижээ. Би тань тайртай. Миний хүү сая юугээд хэлчихвэ? Миний хүч. Миний муу хүү сая өөр. Чин сэтгэлээсээ хэллээ шүү. Миний хүү дахиад хэлдэ саяны хэлсэн үгэ. Хэлэхгүй. Чи сая хэлсэн штэ миний хүү. Ээждээ дахиад хэлээд гэхдээ. Ижээ би тань тайртай штэ. Миний хүү дахиад хэл. Ижээ би тань тайртай штэ. Энэ одоо ойлгож байгаа болов уу? Миний хүү нэг бие зэгцэлж хагаад санаа сэтгэлээ төвлөрүүлж хагаад ээждээ нэг хэлээд гэхдээ миний хүү. Яасан миний хүү. Ижээ. Хүн тань тайртай. Ижээ. Хүн дахиж арих уухгүй. Ижээ би тань хязгааргүй хайртай. Эвидэ миний мөхөө. Эви суу амсаж хүн болсон юм шүү дээ. Сүүгээр ижигээ өдүүлээд явахын үед сайн явна шүү үрмэн. Сүнс минь амархгүй шүү миний хүү. Ойлголоо ижээ. Ижээ. Би энэ үгийг бүх хүнийг сонсдохоор чангаар хэлмээр байна ижээ. Ээжээ! Би тань тайртай. Хүмүүс ижигээ хайрлаарай. Ижидээ үргэлж хайртай гэж хэлж байгаарай. Ижээ